Ашгүй хий баримтын цаас. Хүндэт Санта, хүндэтгэсэн бовгор. Та нар намайг хаанаас харандаа гаргаад ирэв гэж гайхсан уу? Бөгснийхөө завсар хавчуулчихсан юм. Ахиад хармаар байна уу? Скриншот хийхгүй гэж амла. За, харууллаа шүү. Май, скриншот хийгээгүй үсттэй. Скриншот хийцэн байвал бовгор нь гомдоно шүү. Та нар миний өвлийн үгэнд бичсэн захидлыг хармаар байна уу? Тэгвэл шоолохгүй гэж амла. Тийм ээ. Би зөвхөн баяжихыг хүсэж байна. Мөнгө, мөнгө. Өө, одоо захиагаа оймсонд хийх ёстой билүү? Аа, шива яа гүүд юм ба. Олдож байгаа оймсонд л хийхээс биш дээ. Ямар аймаар шивкатай оймс вэ? Эш чаавас. Аш бамбрын шүлэг. Амьтдаа, бие биеэ хайрла. Амьтдаа, бие биеэ хайрла хүмүүсээ. Үргэлж нэгнээ тусалж дэмжиж явна. Гурмын үгээ бидний харамсаарай. Аш бамбрын шүлэг. Амьтдаа, бие биеэ хайрла. Чи гараа өрг. Түр чи авъя арднаа. Аа, юу мөг андуурсан бололтой. Би ахиж асуухгүй шүү. Тэгвэл маш сайн байна. Зогс, гараа өрг. Би яасан? Панта агна 20-той. Бууга буулга. За за за. Чи салаач юу? Чи өөрөө бууга буулгах гэвтэй. Чамайг түр саат болгоно дээ. Яагаад? Наад болмор чи үхээгүй л биш. Болчморын сэтгэл санааны хохирлыг барагдуулж мөнгөн төлбөр төлөх болж дээ. Тийм ээ. Өвлийн үг гэж байдаг юм. Ингээд баяжлаа. Муу хүний заяа ихээ гэж. Харднаа чи маасугийн дөрүүчийг хулгайлчихсан юм уу? Бас гарах юм бэ? Нөгөө болчморынхаа сэтгэл санааны хохирлыг барагдуулчихад гар. Чи бас яах гээд байгаа юм бэ? Хулгайч. Хөш, намайг гаргачихал та тэхүү. Тэгвэл тэр болжморын сэтгэл санааны хохирлыг барагдуулж дээ. За, барагдуулъя, барагдуулъя. За, энд гарын үсгээ зур. Тийм ээ. Миний баяжих хүсэл ингээд биелчихлээ. Ринго, бинго.